За хэл мэдээллийн та бүхэндээ энэ өдрийн мэнд төргийа. За өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар засгийн газрын 2019 оны 33 дугаар тогтоолоор батлагдсан төрийн бүх шатны албан тушаалтны 904-нд нэмэлт өөрчлөлт оруулж 3.14-т дотоод гадаадад мөрийтэй тоглох, хаалтан дотор казино тоглохгүй байх, энэ төрлийн үйлчлэгээний газраар үйлчлүүлэхгүй байх ийм зарлтыг бол нэмж тусгаж зохицуулсан. Тэгээ альва улс төрийн болон төрийн одоо албан тушаалтан бол олон нийтийн сайн сайхны төлөө өөрийн сайн дурын үндсэн дээр тангараг өргөж ажилладаг ийм одоо албан хаагчид. Энэ нь Монгол Улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйлд хүний үндсэн эрх хэрэгчлөлөөр зохицуулсан 18 заалтын 4-ийг нь сайн дурын үндсэн дээр хязгаарлуулж байгаа гэж ерөөхдөө төрийн албаагчдыг ойлгуулж байна. За харамсалтай нь сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд энэ асуудал хавтгаарч казино тоглох замаар мөнгө угаалт, авилгал хээл хавхуул, нөлөөлөлд автах ийм нөхцөл байдалд бол Монгол Улсын төрийн албаагч за тэр дундаа төрийн өмчт үйлдвэрийн газрын дарга захирал удирдах албан тушаалтнууд ихээр холбогдох болсон. За зарим гадруудад төрийн албан хаагчид нь цалин нь хүрхгүй очиж ажиллаж байхад төрийн өндөр дээд тушаалын дарга нар нь казино тоглож байгаа тоогоор тэргүүлэх ийм статистик одоо бас өртөж олон нийтийн цахим сүлжээ болон дэлхийн хэвлэл мэдээллийн байгууллагуудаар бас гарах болсон гэдэг та бүхэн мэддэж байгаа. За Оросын холбооны улс, Бүгд Найрамдагтад Ард улс, Бүгд Найрамдаг Солонгос улс, холбооны Бүгд Найрамдаг Герман улс, Япон, Филиппин зэрэг улсын Code of Protocol гэж ярьдаг төрийн албан хаагч 904-ийг бидний хувьд харьцуулан судалж үтсэн. Тэгээд ерөнхийдөө манайхтай адилхан одоо ардчлал хөгжиж байгаа, ардчлал бэхжиж байгаа орнуудын төрийн албан хаагчид бүгд казино тоглохыг хуулиар болон журмаар зохицуулсан байгаа. Ийм зохицуулалттай байна. Тэгээд засгийн газрын энэхүү шийдвэрийн биелэлтийг улирал бүхэн дүгнэж ажиллахаар холбогдох одоо албан тушаалтнуудад бол ийм үүрэг даалгавар өгсөн байгаа. За хамгийн чухал нь бол олон нийтийн хүчтэй хяналт, хэвлэл мэдээллийн та бүхний хүчтэй хяналт бол туйлын чухал юм. Тийм учраас аль нэг газар одоо төрийн албан тушаалтнууд тэр дундаа удирдах албан тушаалтнууд казино тоглож байгаа ч юм уу ийм нөхцөл байдал илэрвэл засгийн газрын хэрэглэх газарт шууд мэдээлэл бас өгч болно гэдэг та бүхэндээ бас хэлхийг хүсэж байна. За ингээд хэрвээ тухайн албан хаагч удирдах албан тушаалтан казино тоглож байгаа мэдээлэл ирж батлагдсан тохиолдолд 904-аар ажиллаас нь одоо чөлөөлөх хүртэл ийм цахилгаан арга хэмжээ авч байгаа ийм зохицуултыг хийж байгаа. За тэгээд журмаар бидний хувьд үндсэндээ 6 сарын хугацаанд одоо явж үзье мэдээлэлтэй хамтарч ажиллая гэдэг ийм сэтэлтэйгээр засгийн газар эхлээд журмд өөрчлөлт оруулж байгаа. За шаардлагатай тохиолдолд энэ журам хэрэгжихгүй байх юм нөхцөл байдал үүсвэл үүнийг хууль болгож одоо их хурлд өргөн байхаар засгийн газар өнөөдрийнхөө оролдоонаар шийдэж байгаа маа гэдэг та бүхэнд хэлхийг хүсэж байна. За баярлалаа. За удирал бүхэн тайлагнана гэж байна. Тийм учраас тодорхой одоо албан тушаалтнуудад тийм ээ үүрэг өгдөг байгаа гэсэн үг. Тийм ээ за энийг яг дэлгэрэнгүй ярих шаардлагагүй гэсэн. За миний хувьд бас сая Солонгос руу айлчлал хийсэн та бүхэн мэддэж байгаа. Тэрэн дээр бид нар хүний нөөцийн чөлөөл одоо яамныхын удирдлагуудтай бас ичин сайдын яамны удирдлагуудтай уулзсан. Тэгэхээр ерөнхийдөө энэ мэдээллийг олж авахын тулд засгийн газар анхаарч ажиллаж байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Нийт төрийн албан хаагчтай бас өнөөдрөөс эхлээд анхааралтай байхыг хүсэж байна. А нөгөө талаараа олон нийтийн байгууллага, за нийгмийн сүлжээ, иргэд, сэтгүүлчид, гадаадад амьдарч байгаа монголчууд та бүхэн бас энэ дээр одоо санаа сэргэмжтэй байж ямар нэгэн байдлаар ийм зохисгүй мэдээлэл ирэх юм бол тэр мэдээллийг бид нэрт засгийн газар хэрэглэх газарт ирүүлэх нь зүйтэй. Ингээд хамтдаа шахаж ийж энэ асуудал дээр цэг тавьж чадах байхаа гэж бодлоо. За түрээ хэлбэл яг бодлоо. Засгийн газрын гишүүд бол шууд журмаар ингээд хориглогдчихж байгаа. За төрийн бүх шатны албан тушаалтан гэдэг дотор улс төрийн албан тушаалтан ч гэсэн 90% орно. Тийм учраас улсын их хурлын гишүүд энэ асуудал дээр одоо орж ийн гэж бодож болно гэсэн. Нэг үрдэл их хурлын гишүүдтэй холбоотой асуудал байсан ч гэсэн засгийн газар дээр одоо энэ хүү мэдээлэл авах энэ зүйл дээр ирнэ. За мэдээж их хурлын гишүүдэд шууд хариуцлага тооцох эрх үл засгийн газрын гишүүдэд байхгүй. Гэхдээ үүнийг засгийн газраас одоо нээлттэйгээр зарлж явах ийм одоо ёс зүйн алхам руу явнаа. Ер нь бол их хурлын гишүүд энэ дээр өөрсдөө үлгэр дуурайл үзүүлэх ёстой. Засгийн газар энэ дээр бас манлайлал үзүүлэх ёстой гэдэг утгаараа энэ алхмыг эхлүүлж байна. За энэ бол нэлээд угширсан 10 гаруй жилийн асуудал байгаа учраас
мэдээж энэ дээр тодорхой хэмжээний тийм одоо шатлсан арга хэмжээнд бол авахдах байхаа гэж бас бодож байна. За цаашдаа бид нар дээр ирж байгаа мэдээлэлээр хар тамхитай холбоотой, бие үнэлттэй холбоотой, энэ дээр хууль хяналтын байгууллагуудын бас холбогдох үдирдлэгүүд орж байгаатай холбоотой ийм мэдээлэлүүд бас байгаа. Энэ дээр бас бидний хувьд ажлын хэсэг байгуулад гаргаж ажиллана гэсэн ийм одоо итгэл үнэмшлигээр ажиллаж байгаа. Ер нь бол Монгол Улсын ерхий сайд хоёр зүйлийг зориг болгосон тийм ээ. Нэг нь эдийн засгийн хөгжилтэй холбоотой, нэг нь бол сахлаг одоо хариуцлагатай холбоотой. Тэгэхээр сахлаг хариуцлагатай энэ холбоотой асуудлыг баг багаар журмлаад олон нийт иргэний нийгмийн байгууллагууд засгийн газар их хурл гэсэн юм хамтарсан одоо ийм зорилттой хамтарч ажиллаж ийж энэ зүйлүүдийг одоо хөвшүүлдэг ийм дэлхийн бас улс орнуудын туршлага байна гэж бас бодож байна. Өмнө нь 2014 онд тэрбумаар казино газрын хэрэг тодорхой нь одоо үргэлж барьдаг байна. Та санаж байгаа бол одоогийн эрдэнэ сайдаас бодлоо шалгалтжсэн шүү дээ. Энэ хувь маань ингэж уурч өмнө нь 7 онд хийжсэн гэдэг байдлаар харьцан ярих юм уу? Яг журам бол ухарч үйлчлэхгүй шүү дээ тийм ээ. Журам бол одоо урагшаа байгаа ирээдүйд харах юм боломжтой. Тэгэхээр бид нөр бол одоо өмнөх түүх өмнөх алдаа сургамжнаа тулгуурлаад ирээдүйг бид нөр өөрөөр төсөөлөх ёстой. Тэгээ энэ журмаа бас бид нөр хамтдаа хэрэгжүүлэх ёстой. Хуйлаа бас хамтдаа хэрэгжүүлэх бас ёстой. Энэ дээр бас хэвлэл мэдээллийнх нь та бүхний хамтын ажиллагаа бас туйлаас чухал байгаа. Тэгээд тодорхой бага хэрэг боломжтой. Казино хараач хийж байгаа яг энэ тоо бүхэл байна. Тодорхой тоонуудыг бид нэг удирлын дараагаас эхлээд хийгээд явчих боломжтой. Одоо нэг тухай реакцийн тоо Монголд хэвчэн гэдэг бодлогыг ярилцсан. Тэр гараа яваад хин багтай. Тэр реакцийн тоо гараа ирсэн Монголд ихэд Монгол хөрөнгө оруулалт гэдэг орсон. За энэ бол хэлцэх асуудалтай ч юм уу миний мэдээлэлтэй холбоогүй асуудал нь. А зүгээр сэтгүүлч тэрвээ та бүхэн шаардлагатай гэж үзвэл тийм ээ. Яг урд нь тэр нөгөө бичлэгтэй холбоотой асуудал ч юм уу би та бүхэнд амлаж ирсэн шүү дээ. Яг дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэн хаалттайгаар сонсож болно гэдэг. Тийм учраас сэтгүүлч тэрвээ мэдээлэл гаргах юм бол яг ойлголтой холбоотой бусад асуудал дээр та бүхэн эхлээд дэлгэрэнгүй мэдээлэл хамгийн одоо мэдээлэлтэй хүнээс нь авч хамтран ажиллах боломжтой. За.